Эрхэм хүндэт эрдэмтэн судлаач багш нартай энэ өдрийн амраамгалан алдгая. За бидний судалгааны ажил маань Улаанбаатар хотын ногоон байгууламжийн мастер төлөвлөгөөнөөс бол төлөвлөгөөний хүрээнд хийгдсэн Улаанбаатар хотын ногоон байгууламжийн өнөөгийн байдлын талаарх ийм судалгааны илтгэл байгаа. За судалгааны маань үндэслэл болохоор одоо сүүлийн жилүүдэд бол Улаанбаатар хотын ногоон байгууламжийн асуудал бол бас хурцар тавигдаж олон төрлийн судалгааны ажлууд хийгдэж байгаа, бас өсөн нэмэгдэх юм орчинд бүрдүүлэхээр бол зөрөн ажиллаж байгаа. Хэдий боловч одоо арчилгаа тортолгооны ажлаас бол хэлчихгүй, талбай хэмжээ бол төдийл нэмэгдэхгүй байгаа юм зүйлтэй байгаа. Ер нь орчин үеийн одоо томоохон хүмүүсийн хөгжлийн нэг гол үзүүлэлт нь бол одоо ногоон байгууламжийн эзэлж байгаа хувь хэмжээнээс бол асар их хамаарж байгаа. За ногоон байгууламж маань өөрөө бол маш олон төрлийн юм холбогдлоо. За гоо зүй болон одоо нийгмийн юм стресс ангижруулдаг одоо олон юм ач холбогдлыг бол өөртөө агуулж идэг. За үндслэлийн хувьд бол одоо гурван үндслэлийг авсан байж байгаа. За энэ дээр нийслэл Улаанбаатар хотын хувьд хүн амын тоонд харьцуулсан үзүүлэлтээр бол ногоон байгууламжийн хэмжээ шаардлагатай төвшөнд тахин бага. За хоёрдугаарт бол Улаанбаатар хотын ногоон байгууламж байх газрын 11% гудамж зам тав ногоон байгууламж гэж байгаа. Буюу одоо том хэмжээний юм цэцэрлэг бүрэлэн байгууламж маш бага хэмжээтэй байна гэж үзэж байна. За 3 дугаарт Улаанбаатар хотын хувьд газар эзэмшигч ашиглагчдад цэцэрлэгжүүлэх үүрэг хариуцлага бол байхгүйгээс газар одоо эзэмш эдлбэрийн хувьд болохоор тийм ээ эзэмшил ашиглалттай байгаа газрууд маань бол ийм сул шороо ихтэй одоо ногоон байгууламжийн хувь хэмжээ бол маш бага юм байна гэж үзэж байна. За эдгээр 3 үндслэлээс хамааруулаад бол одоо дараах зорилгыг гаргаж ирсэн. За зорилго дээр маань бол одоо хотын ногоон байгууламжийн хүрт хэмжээг дэвшлүүлэх, сайжруулах үүднээс бол төрийн өмч болон хувийн хөгжлийн байгууллагуудад оноос үүрэг хариуцлагын системийг хөгжүүлэх ийм шаардлагатай. За энэ үүднээсээ бол Улаанбаатар хотын ногоон байгууламжийн эргэцүүлэн орчны талаар судлах. За ногоон байгууламжийн яг одоо байгаа хувь хэмжээг бол орон зайн зургаар гаргаж ирэх ийм зорилгуудыг тавьсан. За энэ маань бол дараах зорилтуудын зорилтуудаар бол одоо хэрэгж зорилтуудаар бол хэрэгжин. За нэгдүгürt нь хэрэгцээ баримтчлуудын тав гарсан ногоон байгууламж англиш бүртгэлийг бол судлах байгаа. За хоёрдугаарт нь баримтчлуудад ногоон байгууламжийн заагдсан хувь хэмжээг стандартын хэмжээгээр харьцуулах. За 3 дугаарт нийслэлийн ногоон байгууламжийн байршлыг сансрын зурагтлан зурагдах тоон хэмжээг бол боловсруулах байж байгаа. За энэхүү судалгааны ажлын хил маань одоо төвийн 6 дүүргийн одоо барьлагдсан хэсгийн буюу Улаанбаатар хотын нийслэлийн засаг даргын 2017 оны 1 сарын 9-ний үдийн 18 тоо цахимжаар баталгаажсан. За мөн 2020 оны хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд авч ашиглаж исэн ийм хэл байж байгаа. За энэ хязгаар тодорхой бол ногоон байгууламжийн хувь хэмжээг бид тодорхойлж дэрсэн. За ингэжтэй бол дараах судалгааны арга зүй ашигласан байж байгаа. За хот тасганы төлөвлөлт байрлуулалтын норм ба дүрм Улаанбаатар хотыг хөгжүүлэх эрх төлөвлөгөө Улаанбаатар хотын ногоон байгууламжийн ашиглалт хамгаалтын ажлын үрэнд баримтлах журам. За Улаанбаатар хотын ногоон байгууламж цэцэрлэгжүүлэлтийн хөрөнгө оруулалтын техникийн эзэнцгийн үндэслэл гэсэн баримт бичгүүд болон бусад стандарт норм журмуудыг бол одоо цуглуулад за энэ дээр нөхцөл байдлын судалгаа хийсэн. За нөхцөл байдлын судалгаа хийсний үндсэн дээр бол одоо тохиромжтой ангиллыг гаргаж ирсэн. За энэ ангиллынхаа дагуу бол ногоон байгууламжийн бүртгэлийг хийсэн. Бүртгэлийг хийхдээ
World View 2 сансрын зургийг ашиглан digitize хийх замаар болов зураглалыг хийж харьцуулан дүгнэлтийг гаргасан байгаа. За сүүлийн жилүүдэд бол нийслэлийн ногоон байгууламжийг нэмэгдүүлэх талаар бол бас нэлээд бий болон судалгааны ажлууд хийгдэж олон тооны одоо баримт бичгүүд боловсруулагдаж байгаа. За энэ дээр бол одоо гурван төрлийн томоохон баримт бичгийн судалгааг бол тавьсан байж байгаа. За судалгааны үр дүн хэсэг рүү оръё. Судалгааны үр дүнгээр бол одоо эхний элчинд баримт бичгүүдийн одоо зөрүүтэй байдал болон одоо бүртгэж авах байгаа талаар бол судалсан байгаа. Улаанбаатар хотын ногоон байгууламж зэрлэгжүүлэлтийн асуудал нь бол одоогийн байдлаар хот байгуулалтын тухай хууль, барилгын тухай хууль, газрын тухай хуулиар зохицуулагдж байгаа. Мөн одоо зэрлэгжүүлэх үйл ажиллагааны буюу одоо мод тариах, зөөвөрлөх, арчилж хамгаалах төрөх үйл ажиллагаа нь бол технологийн 15 төрлийн стандартыг баримтлаж байгаа юм байна. За мөн эрх зүйн бол хит хитэн баримтчгүүд байдаг боловч ногоон байгууламжийг тоолох ийм бүртгэл мэдээллийн одоо эрх зүйн баримтчгийг бол хараахан байхгүй байна. За тиймээс буюу одоо хот байгуулалтын тухай хууль нь хот төлөвлөлтийн норм дүрмийг хангуулах бүх харилцааг одоо зохицуулахад чиглэж байгаа боловч яг одоогийн байдлаар бүртгэл бидний одоо судалсан дөрвөн эрх зүйн баримт бичгийн хувьд бол хоорондоо ийм харилцсан зөрөгтэй заалтууд бол байсан. За нийслэлийн ногоон байгууламж бол ногоон байгууламжийн ангилал нь яг одоогийн байдлаар бол хоорондоо одоо ийм олон тооны зөрүүтэй байдлаас болоод статистикийн мэдээ нь бол яг нэгдсэн нэг дүн гараагүй дэждэг хоорондоо юм асар олон зөрүүтүүд тоо гарсан байдаг. За одоо жишээлбэл энэ дээр 15, 16, 17 онуудын одоо нийслэлийн ногоон байгууламжийн мэдээг бол энэ дээр тавьсан байж байгаа. Мөн одоо доод хэсэгт графикаар харуулсан байна. Ийм олон га хэмжээгээр одоо зөрүүтүү байж байна. 2015 онд бол манай улсын хүн ам сая 200 мянган хүн амтай, сая 267 мянган хүн амтай байсан. Үүнийг одоо 0.2 метр квадратаар үрчүүлэхэд бол манай нэг 25га орчим метр квадратаар гаргаж илчүүлэхээр 25га орчим газар бол ногоон байгууламжтай гэж бүртгэж авсан байдаг ахна. За үүний дараагийн онд бол одоо 7000га газрыг бол ногоон байгууламжтай гэж бүтсэн байна. За 17 он буюу яг үүний дараагийн 7 дараагийн онд бол 121га газар нь бол ийм зэрлэгтэй ногоон байгууламжтай гэж бүтсэн байна. За тэгвэл эдгээр тоо хэмжээ маань юунаас болж зурж гинүү гэхээр энэ дээр баримт бичгийн дөрвөн ийм ногоон байгууламжийн талаар баримт бичгийг авч тодорхой ангиллуудыг нь бол харьцуулсан. За тэгэхээр хот сууны төлөвлөлт, барилгачлалтын норм ба дүрэм, Улаанбаатар хотын хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө, Улаанбаатар хотын ногоон байгууламжийн ашиглалт хамгаалтын ажлын үр дүнд баримтлах журам, Улаанбаатар хотын ногоон байгууламж зөвлөлтийн хөрөнгө оруулалтын техник эдийн засгийн үндэслэл гэсэн ийм дөрвөн баримт бичгийн хүрээнд бол ангиллуудыг нь авч үзсэн. За улаан энэ улаарсан нүднүүд маань бол яг нь тухайн ангилал огт байхгүй гэсэн үг байна. За хот сууны төлөвлөлт барилгачлалтын норм ба дүрмээр бол нийтийн хэрэгцээний цэцэрлэгжүүлэлт, за хязгаарлагдмал зорилттой цэцэрлэгжүүлэлт, тусгай зорилттой цэцэрлэгжүүлэлт гэсэн гурван нэг ангил байдаг. А гэтэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө гэсэн дараагийн баримт бичиг дээр за нийтийн эзэмшлийн цэцэрлэгт талбай бол байгаа. За хязгаарлагдмал зорилттой ногоон байгууламж байгаа боловч тусгай зорилттой цэцэрлэгжүүлэлт байхгүй. Харин гудамж, авт замын давуу ногоон байгууламж гэж орж ирсэн байж байгаа. А энэ нь бол одоо дээрх эхний бичиг баримт дээр бол байхгүй. Ийм ангилал гарч ирж байгаа. Тэгэхээр одоо нэг баримт бичиг дээр байж байгаа ангиллын газар болов нөгөө ангилал дээр байхгүй байгаа тохиолдолд энэ тоо мэдээнүүд нь одоо огт бүртгэ гүйх аль эсвэл одоо аль нэгэн ангилал руу шингэж одоо бүртгэж байгаас энэ тоо мэдээнүүд маань бол бас зөрүүтэй гарч ичаамаа. За
Дараа нь бол Улаанбаатарын ногоон байгууламжийн ашиглалт хамгаалалтын ажлын үүрэг баримтлах журам маань дөрвөн ангилалтай. За энэ нийтийн эзэмшил байгаа хязгаарлагдмал зориултын ногоон байгууламж байж байгаа. За тусгай зориултын гэсэн ийм ногоон байгууламжийн ангилал бол хатасгын төлөвлөлт дээр, за мөн Улаанбаатарын ногоон байгууламжийн цэцэрлэгжүүлэлтийн хөрөнгө оруулалт техник эдийн засгийн үзэл дээр бол орж ирж байгаа. За нөгөө гудамж автозам дагуух ногоон байгууламж бол байхгүй. Энэ ерөөсөө ганцхан Улаанбаатар хотын хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөндөр ийм ангилал нэмэгдэж гарч ирсэн. За харин орон сууцны хороолын болон гэр хороолын ангиллууд маань бол сүүлийн хоёр баримт бичиг дээр байгаа боловч эхний хоёр баримт бичиг дээр байхгүй ийм ангиллын зөрүүт асуудлууд бол байж байгаа. За ийм зөрүүд энэ ангилал одоо ангиллуудыг харгалзаж үзээд бид бол судалгааныхаа ажилд нийтдээ ерөнхийдөө 3 ийм том бүлэг ангиллалтай, за 10 төрлийн жижиг ийм ангиллуудад хуваасан 25 одоо нэгжтэй ийм ангиллыг бол бий болгосон. За энэ ангиллынхаа дагуу бол World-ийг 2 сансрын зураг дээрээс digitize хийж одоо талбай тус бүрээр бол ангиллын хэмжээг нь гаргаж ирээ. Dark JS програм дээр бол хэмжээг нь бодож гаргаж ирсэн байж байгаа. За ангиллаа юу гэж гаргаж ирсэн бэ гэхээр нийтийн хэрэгцээний цэцэрлэгжүүлэлт нийтийн хэрэгцээний цэцэрлэгжүүлэлт, за хязгаарлагдмал зорилттой цэцэрлэгжүүлэлт, за энэ мөн тусгай зорилттой цэцэрлэгжүүлэлт гэсэн 3 одоо бүлэг ийм ангиллт хуваагаад, за энэ дотроо бол яг нь гэхээр одоо газар ашиглалтын зориулалт тус бүрээр нь бол наривчлан хувааж өгсөн байж байгаа. За үүнийг бол одоо талбарын хэмжээг нь тоолоод, талбарын тоошиг гэж тоолоод, за энэ дотроо одоо эцэлж байгаа газрын хэмжээнүүдийг нь гаргаж ирсэн. Ингээд бол Улаанбаатар хот маань яг одоогийн байдлаар 10844.69 га газар бол одоо цэцэрлэгдсэн юм ногоон байгууламжтай байна гэж үзэж байгаа. За тэгэхээр бидэнд бол одоо эндээс юу харагдаж байна вэ гэхээр яг одоогийн статистик мэдээнүүд маань бол яг нэгдсэн мэдээ алгаа. За нэгдсэн мэдээг бол одоо бүх баримт бичгүүдийн ангиллууд дээрээс анализ хийгээд нэгдсэн ийм нэг ангиллыг гаргаж ирээд, за энэ ангиллынхаа дагуу нарийн мэдээг бол гаргаж үзгээд манай Улаанбаатар хот маань 100,000 га газар бол одоогийн байдлаар цэцэрлэгдсэн гэж үзэж байгаа. За ингээд өгнөд болохоор Улаанбаатар хотын ногоон байгууламжийн ангилал бүртгэл тогтоосон хувь хэмжээний стандартын эрх зүйн болон бусад үндслэх баримт бичгийг судлахад бол Улаанбаатар хот нь ногоон байгууламжийн ангил бүртгэлийн талаар үндсэн 4 баримт бичиг байна гэж үзэж байгаа. За мөн төрийн нийтийн өмчийн бүртгэлийн систем байхгүй учраас хотын ногоон байгууламжийн байгууламжийг болохоор кадастрт бүртгэх боломжгүй байдалтай байж байгаа юм байна. За Улаанбаатар хотын хэмжээний нийт 10844.69 га ногоон байгууламж байгаа. Бүгд үүнийг бол дүүргээр ангилах юм бол хамгийн их ногоон байгууламжтай дүүрэг нь нийт ногоон байгууламжийн 27% буюу 929 одоо ширхэг талбарын 138.61 га газар ногоон байгууламж байгаас дараа бол Баянзүрх нэгдүгээрт орж байгаа. За хамгийн бага ногоон байгууламжтай дүүрэг нь Чингэлтэй дүүрэг буюу одоо нийтдээ 221 ширхэг талбарын 20.7 га газар бол ногоон байгууламжтай байгаагаар хамгийн сүүлд орж байгаа маа. За ингээд нийт ногоон байгууламжийн 4% бол Чингэлтэй дүүрэг маань эзэлж байгаа. За ингээд ногоон байгууламжийнхаа одоо ямар зориултын газарт бол хамгийн их ногоон байгууламжтай байна гэдгийг нь харахад, нийт ногоон байгууламжийн 84% нь орон сууц буюу байшаа хороололт, харин 16% нь бол гэр хороололт байна гэж бол өгнөж утсан. За бидний судалгааны ажлыг харж сонсон та бүхэндээ баярлалаа. Бидний судалгааны ажилд нь одоо өндөр амжилт хүсье.